Октоорт Косметикийн нийт хэрэглэгч бүсгүйчүүдтэй таатай мэдээлэл хүргэе. Шинэ жилийн баярыг тохиолдуулан Октоорт Косметикийн хамт олон 12 дугаар сарын 31-ний өдрийг дуустал бүх бүтээгдэхүүндээ 20% бодит хямдрал зарлаад байна. Эдгээр өдрүүдэд Octort Cosmetics худалдаалагддаг бүх брэнд бүтээгдэхүүн буюу Octort Beauty Collagen, Ceruzad Vital Energy, Natroactor-ийн гоо сайхны бүтээгдэхүүнүүд 20% хямдарч байгаа тул энэ боломжийг буу алдаарай. Харин хүү хямдралтай худалдаа улсын хөдөлгөөрийн замын уртлын Octort салууныг циркийн зүүн талын Octort салон 2, бэлэг их дэлгүүр Grand Plaza гэсэн дөрвөн салбарт явуудахыг сануулъя.